За сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За та бүхний мэдж байгаач Lifetel компани зүгээс өнгөрсөн энэ 7 хоногийн хугацаанд MyTel Academy гэдэг одоо онлайн сургалтыг санаачлан эхлүүлээд байгаа. За тэгээд тэрний дагуу энэ өдөр бол сургалтын маань 4-р өдөр байгаа. За тэгээд энэ өдрийн сургалтын зочноор Дэл Карнеги сургалтын төвийн маркетингийн менежер сургагч багш Г ашиг багш маань одоо энэ өдрийн сургалтыг маань явуулахаар өргөдөд байгаамаа. Бас бидний урилгыг хүлээж авч хүсэлтийг минь хүлээж авсан танд баярлалаа. За баярлалаа. За тэгээд өнөөдрийн сургалтын сэдэв болвол одоо сүүлийн үед дэлхийн нийтээр за ялангуяа монголчуудын хувьд одоо Facebook, social гэдэг маш хурдтай хүмүүсийн маш өргөн хандлттай хэрэгэлдэг болсон нэг бизнесийн нэг томоохон сууг байгаа тий. Одоо social орчмоор бол бизнес болол төдийлөн амжилттай хууд бас хэцүү болцсон. За тийм болохоор одоо энэ social орчинг зочлог үйлчлэгээ тэр дундаа зочд буудлын бизнес хэрхэн үр дүнтэй ашиглах вэ гэд маш чухал. Тэгээд бас хүмүүсийн одоо их хүлээлттэй тийм сэдвээр өнөөдрийн сургалтыг маань явуулахаар зочин маань бас ингээд төсөлтийг маань хүлээж аваад сургалтаа эхлэхэд бэлэн болсон байна. За тэгээд дэлгэцээ багштай шилжүүлье. За тэгээ юуны төрөнд бас энэ яг энэ ковидын үетэй ингээд бас ингээд бас iHotel-аас санаачлаад ийм үйл ажиллагаа зохион байгуулж талархав шүү дээ тийм. Яг энэ салбар маань өөрөө бас одоохондоо зогсон байдал орсон байгаа. Тэгээд энэ үеийг бас ашиглаад хүмүүсээ хөгжүүлж явж байгаа юм шиг талархав шүү дээ гэж хэлж байна. За тэгвэл хэдүүлээ хичээлээ эхлэх үү дээ. За тэгээ. За би presentation хийх. За энэ хэд өнөөдрийн сэдэв бол яг бидний нөгөө яриад байгаа тэр сошиал орчин бизнесээ яг удирдах байгаа манай зочид буудлын одоо салбарт яаж нэг л үр дүнтэй за дан ганц зочид буудал гэлтгүй энэ аялал жуулчлалын салбар тэр дундаа бас нөгөө ресортууд, кемпүүд бас манай Монголд байгаа. Тэгэхээр яг энэ салбар дээр бид нар яг энэ зочид буудлын салбарт сошиал медиаг бид нар эдийн бас зарим байгууллагууд эдийг ашиглаж байгаа. За тэгээд яг энэ талбар дээр бид нар илүү үр дүнтэй ажиллах талбар дээр яаж сошиал медиаг илүү үр дүнтэй ашиглаж болохоор байна гэдэг чиглэлээр өнөөдрийн хичээл маань чиглэж байгаа. За тэгээд чөлөөтэй манайхан яг лайв үзэж байгаа хүмүүс бол яг хичээлийн дундуур асуух зүйлсүүд бол мэдээж коммент хэлбэрээр асуугаад бичээд үлдээгээрэй. За хичээлийн төгсгөл бид нар яг таны асуусан асуултанд бас дэлгэрэнгүй асуулт хариулт хэлбэрээр та бүхэн бас мэдээлэх байгаа. За хамгийн түрүүнд бид нар яг ерөнхийдөө нэг сошиал медиаг өмнөх зол бадрал захирлал ерөнхийдөө та бүхэн бас мэдээлэл өгсөнтэй ер нь бол энэнийг үр дүнтэй хэрэглэх хэрэгтэй гэдгийг бол ярих нь илүүц баг. Тэгэхээр шууд бид нар яг энэ сошиал медиа ялангуяа яг зочид буудлын салбарт яг энэ салбар дээр ажилчлалын салбар дээр яг төлхөө яг аль хэлхүүдийг илүү төлхөө ашиглах хэрэгтэй байна вэ гэдэг талбар руу шууд яриагаа чиглүүлье гэж бодлоо. За хамгийн түрүүнд ер нь ажилчлалын салбар дээр бид нар хараад үзэхэд хамгийн түрүүнд яг энэ интернет маркетингийн хувьд сошиал медиа маркетингийн хувьд яг интернет маркетинг гэдэг том зургаар харах юм бол яг үндсэн 5 төлсийг бол маш эрчимтэй хэрэглэхийг зөвлөж байгаа. Ягаад гэвэл өнөөдөр дижитал маркетингийн хувьд яг энэ 5 зүйл бол их чухал байгаа. За нэгдүгээр бол мэдээж танай байгууллагын вебсайт гэдэг бол чухал. За энийг дан ганц вебсайт гэж харахгүйгээр бас олон төрлөөр харж болно. Бидний нөгөө Airbnb дээр байршсан байна уу? Эсвэл одоо энийг ч бас вебсайт гэж ойлгож болно. Өөрсдийн гэсэн сайттай байна. Эсвэл одоо iHotel дээр яг ийм өөрсдийн одоо танилцуулга бүх мэдээлэл бүрэн дүрэн оруулж чадсан байна гэдэг зүйл. Хамгийн гол нь энэ зүйл маань вебсайтн дээр бүх мэдээлэл нь байрших ёстой. За дараагийн зүйл нь болохоор яг тухайн вебсайтаар орж ирж байгаа зүйлсээ бид нар хүмүүсээ хэмжиж чадж байгаа юу те хэр их хүн манай хуудсыг үзсэн хэр их хүн манай вебсайтаар орсон яг тэр тавьсан байгаа профайлыг хэр хүн үзсэн байна гэдэг зүйлийг бид нар хэмжиж ивэл одоо яг хамгийн зүйтэй гэсэн санаа байна. Дээрээс нь яг энэ ялангуяа олон улсад контент гаргаж байгаа олон улс руу нөгөө олон улсаас жуулчид их авж байгаа байгууллагын хувьд бол дотооддоо бол харьцангуй гайгүй. Олон улсаас жуулчид авж байгаа үед бол яг бидний хайлтын системийн оновчлол хэр их хийж байгаа вэ? Яг Монголын талаар Монголын зочид буудлын салбар, Монголын зочид буудал одоо
гэж хайхад тийм ээ нэгсэнд ямар төлхөрөөр хайж чинь тэрэн дээр нь танаа байгууллага байршиж чадсан байна уу гэдэг дээр бид нэр энэ 3 дахь хэсэгт бол энэ хайлтын систем гэдэг зүйлийг бас сайжруулах нь зүйтэй маа гэсэн зөвлөгөө өгж байгаа. За дөрөвт нь бол мэдээж нэг сошиал медиа. Яг сошиал медиа дээр Facebook байна уу, Instagram байна уу, Twitter одоо юунд дэш та одоо яг энэ сошиал медиаг ашиглах явцдаа стратегитай зөв хэрэгжилж чадж байгаа гэсэн талбар дээр энэ хэсэг маань үндсэн дөрөвт хэсэгт орсон бол хамгийн сүүлд нь үн цэнтэй контент гэдэг зүйл хамгийн гол нь танаа брендийг мэддэг ойлгодог хүмүүс та үн цэнтэй контентыг бүтээж өгч чадж байгаа гэдэг дээр яг энэ 5 төлсийг бол яг энэ зочид бодлогын салбарт зайлшгүй байх ёстой энэ хэрэглэгдэхүүн гэж маркетингийн хувьд санал болгоод байгаа. Тэгэхээр өнөөдрийн сэдэв бол мэдээж бид нар илүү сошиал медиа гэдэг талбар руу дэлхүү ярих болно. За тэгээд вебсайтн дээр ганц нэг бас вебсайтын боломжуудын талаар ганц нэг мэдээлэл өгнө. За тийм контент яг сошиал медиа дээр бид нар ямар зочид бодлогын салбар ямар контент тавьбал илүү үр дүнтэй юм болоо зүгээр ингээд буудлахын зургийг хийгээд авах юм уу тэр аль ч үйлчлэгийн нөгөө явж байгаа хүмүүсийн зургийг тавих юм уу яг юу тавьбал илүү оновчтой байх юм бэ гэдэг талбар дээр бас зарим нэг мэдээллүүдийг хамтдаа харъя. За тэгэхээр сошиал медиа маркетинг хийхдээ ерөнхийдөө яг энэ саяны 4 дахь хэсэгт байсан сошиал медиаг ирэхэд бид нар таны одоо пэйж, фотос, Instagram хаяг дээр, LinkedIn юм уу, Twitter хаяг дээр ер нь 5 үндсэн зорилгыг бол хамгийн түрүүнд харж ивэл зүгээр гэсэн санаа байна. Нэгдүгээр брендээ таниулах гэдэг зорилго байгаа тийм. Яг танаа брэнд, танаа одоо аль жуулчны одоо бааз, жуулчны бааз юм уу, яг тухайн брэнд чинь хэр их танигдж байгаа гэдэг бол хамгийн нэгдүгээр зорилго одоо сошиал дээр тавьдаг. Хоёр дахь зорилго энэ lead generation гэсэн ойлголт байгаа. Яг бид нар хамгийн гол нь зураг тавиал байдаг. Тижээнээс та яг зорилттой бүлгийн хүмүүсийг цуглуулж чадж байгаа юу? Вебсайтаар чи яг зорилттой бүлгийн хүмүүс орж ирж байна уу? Тэр хүмүүсийн мэдээлэл дата та хэр их цуглуулж байгаа гэдэг бол бас нэлээд чухал ойлголт байдаг. Тэгэхээр яг энэ lead generation сайтаараа дамжуулж хийх юм уу? Хотел дээр нь бүртгүүл үүсээд хийж явах юм уу? Эсвэл өөр нөгөө бусад нөгөө Airbnb тэ өөр бусад нөгөө янз бүрийн платформуд байгаа. Тэрэн дээрээ та лид цуглуулж байгаа. Лидээр нь яаж харж байгаа вэ? Яг ингээд бүртгүүлсэн одоо захиалга өгсөн хүмүүс эргээд дахиад 2 дахь удаага танаа бодол дээр эргээд хэн нэгэн санал болгоход тэр нөгөө дата чинь тань хэрэг болно тийм. Эргээд тэр хүмүүстэй дахиад ремаркетинг хийн. Тэгэхээр ийм байдлаар танах энэ lead generation хийх нь бас сошиал медиа дээр бас нэлээд чухал ойлголт байдаг. За мэдээж нөгөө engagement гэдэг ойлголт сошиал сувуудаар яг нөгөө брендийг танилцсан мэдсэн тэр engagement өсөлттэй байна гэдэг зүйл бас нэлээд чухал ойлголт байх нь байна. За дөрөвт нь болохоор бас сошиал медиагийн бас нэг чухал зорилго бол хэрэглэгчээ нэг хүмүүжүүлнэ, хэрэглэгчтэй нэг мэдээлэл дамжуулна, ойлгуулна. Яг танаа одоо бүтээгдэхүүн үйлчлэгээд нөгөө чит бол ирэх нөгөө салбарт ирж байгаа тэр хүмүүс зориулсан одоо гоё мэдлэгжүүлэх контентоор бас хүмүүсийг татах нь бас чухал байдаг. Тэгэхээр яг энэ тавьж байгаа контент маань өөрөө бас хүмүүст мэдээлэл өгдөг юм шин чанартай контентууд байвал бас зүгээрээ гэсэн санаа багна. За хамгийн сүүлд мэдээж нөгөө сошиал медиа контент сошиал медиа ашиглаж байгаа гол зорилго бол вебсайтын хандлтыг өсгөх гэдэг байна. Вебсайтын хандлт өснөрөө танаа нөгөө хөдөлтөн авах тэ захиалга өгөх букинг хийх хүмүүс бол өснө л гэсэн санаа юм байна. Тэгэхээр яг энэ 5 зорилгын хүрээнд л та яг том зургаар нь харж агаад сошиал медиа хөдөлж эхлэхдээ яг энэ 5 зүйл дээр бид нэр юу хийж болохоор байна гэдгийг хамгийн ихэнд бол том зургаар харах нь байна. За тэгээд ер нь бид нар сайн нэг газар дах хуудас гэж ярьжсэн тэр вебсайттай байх. Хамгийн гол нь бид нар яг Facebook-ийг хөтлөж байгаа юм уу, Instagram хөтлөж байгаа юм уу, эсвэл Twitter дээр мэдээлэл оруулж байна уу, эсвэл одоо жиргээд байна уу, эсвэл энэ LinkedIn дээр мэдээлэл оруулж байна уу гэдэг нь бол одоо янз байгаа бах. Яг ямар сувг ашиглаж байгаа YouTube дээр янз бүрийн мэдээлэл оруулж байна гэдэг нь янз байгаа бах. За гол зорилго нь бол тэнд байгаа сошиал сувгуудын хамгийн одоо чухал зорилго бол захиалга авах нь илүү чухал тийм. Тэгэхээр захиалга авахын тулд бид нар бүх тэр сошиал дээр байгаа бүх контентын хэсгүүд бол заавал нэг вебсайт руу хөтлөх, эсвэл одоо iHotel-ийн нөгөө нэг яг тэр пэйж руу хөтлөх тийм одоо зорилгоор контент постуудаа бэлтжээвэл бас илүү үр дүнтэй. Мэдээж зарим бизнесийн хувьд бол мэдээж
вебсайтууд бэлэн байгаа. Зарим бизнесүүд бол вебсайтгүй бизнесүүд бас байгаа. Зөвхөн Facebook пэйж нэгэд орчихсон тийм. Тэгэхээр яг энэ дээр нэг газар дахууц гэж бас нэг чухал ойлголт байдаг. Ландинг пэйж гэсэн бас ойлголт байж. Заавал нөгөө вебсайт хийхгүй зүгээр нэг л хуудас танилцуулга хотел шиг тиймэрхүү бичил бас сайтуудыг та өөрөө хийж болно. Тэгэхээр хамгийн гол зорилго нь бол энэ call to action гэдэг ойлголт байна. Тэрийг бас дараагийн слайдууд дээр нэлээд дэлгэрэнгүй тайлбарлая. Тэгэхээр яг энэ reaction үсэндээ линк руу дарж орох энэ өсөлтийг та хадгалах нь бол сошиал медиагийн гол зорилго байгаа. Тэгэхээр та аль болох вебсайтаа хэр их хүн оруулж ирнэ төдий чинь одоо нөгөө танаа бүтээгдэхүүн танаа нөгөө худалдан авах магадaltaй захиалга өгөх бүхэн хийх магадлал илүү өндөр өснө л гэсэн санаа юм байна. За тэгээд түрүүнээс ландинг пэйж гэдэг одоо юу гэсэн ойлголтуудыг бас энэ Adcast CMN гэсэн хэсэг рүү энэ сайт руу ороод бас авчиж болно. Ер нь бол ихэнх бизнесүүд нөгөө ландинг пэйж хөө байдаг, вебсайт хөө байдаг. Тэгэхээр үүний шийдэхин тулд бас бичил вебсайт өөртөө бас интернетээс сонирхоод үзэх юм бол нэг жижигхэн танилцуулга бүхий вебсайтуудыг хийж болно. Мэдээж бас хотел гэсэн энэ чиглэлээр бас танаа танилцуулгуудыг хийж өгч байгаа. Тэгээд ер нь сошиал медиагаа бид нар хамтдаа хамгийн түрүүнд бол төлөвлөх хэсгүүдээр анхаарахтаа юу анхаарах вэ гэхээр эхлээд та ямар нэгэн компанид ажил зохион байгуулах гэж байгаа. За одоо бол шинэ жил болж байна тийм үү. Хэрвээ одоо карантин байгааг байсан бол COVID-19 яг энэ хугацаанд байгааг байсан бол одоо бид нар манай төсөл бодлын салбар бас хэмжих байх байлаа. Тэгэхээр яг өнөөдөр одоо ковидгүй байсан гэж тооцох юм бол бид нар яг ямар хүмүүст үйлчлэгээ хүргэх компанид ажиллаа явуулах гэдэг шүү дээ. Том сошиалаар нэлээд том сурчлагын компанид ажил өрнүүлэх гэж байна. Хамгийн түрүүнд өөрөөсөө асуух асуултууд нэг ямар хүмүүсийг би татах юм бэ? Яг сошиал медиагаар дамжуулаад бид нар ямар хэрэглэгчдийг илүү төлөвлөгөө олох юм бэ гэдэг хүмүүсээ тодорхой болгоно. Яг компани байгууллагуудыг олох гэдэг хүмүүс юу? Эсвэл одоо нөгөө 8 сартай 9 сарын үед хөрмүүд их болдог тийм. Үгүй яг хосуудад зориулсан юм уу? Компанид ажиллаж хэн рүү чиглүүлэх вэ гэдэг хамгийн түрүүнд сонгох бол хамгийн ихний алхам байдаг сошиал медиа контент төлөвлөлтөө. За тэгээд яг тэр төлөвлөсөн төлөвлөгөө маань хамгийн гол нь хэмжигдүүц байх хэрэгтэй. Яг тэдэн энэ зам бид нар одоо тэдэн найр билээ аавна 15 20 юм уу 30 юм уу те эдэн одоо жуулчдыг гаднаас авнаа. Сайтаараа дамжуулаад бид нар тэдэн захиалга авнаа. Хотелоос тэдэн захиалга авнаа. Нэгсэндээ сошиал медиа хуудастай бид нар яг энтэй адилхан дээрээс хэмжих одоо нэгжүүдэд тодорхой болно гэсэн үг. Тэдэн дөрөвний борлуулалтаа дэдээ өсгөнө гэсэн яг хэмжигдүүлс тийм зорилго тавиад тавих нь бол одоо сошиал медиа одоо хуудас хөтөлбөртөө анхаарах бас нэг чухал зүйл байгаа. За тэгээд мэдээж дараагийн хэсэгт бол контент төлөвлөлнө. Ямар контент хүмүүст хүргэх үү гэдэг зүйл маш үнцэнтэй хүмүүсийн анхаарлыг татсан контент бүтээх нь ямар пост юм уу, зураг юм уу, блог байх юм уу, юу бүтээвэл бид нар илүү үр дүнтэй байх гэдэг дээр хэдийдэн бас санаанууд байна. За тэгэхээр зарим хүмүүс одоо би бас хэсэг хугацаанд бас энэ хотел дээр байгаа зарим пэйжүүдээр нэлээд орж ирсэн. Facebook-ийн пэйжээр нэлээд орж ирсэн. Янз янзын контентууд ер нь тавьж байсан. Тэгэхээр миний яг харж байгаагаар бол бас тийм юу тавихаар бас зарим компаниуд, зарим зочид бодлууд яг сайн мэдэхгүй байх шиг байсан. Яг ямар контент авах юм болоо гэдэг дээр жоохон толгой ярьж магадгүй. Тэгэхээр нэгдүгээр та үнцэнтэй контент бүтээхэд ер нь бол тогтмол байлгах нь маш чухал. За тэгээд энэ дээр бас нэг санаанууд, ганц хоёр санаанууд магадгүй бас тэмдэглээд авч болох юм. Ер нь ямар контент илүү үнцэнтэй гэдэг юм бэ гэхээр тухайн одоо ресортын одоо ирж байгаа хүмүүстэй зориулсан контент л гэж та ерөөсөй ойлгох хэрэгтэй. Жишээ нь одоо энэ Чингис хотод үзэх одоо гайхалтай 9 газар тий аяллаа маршрут гэдэг бол яг тэр хэсгийн та хэрвээ тэр Чингис хот руу одоо хинтээ рүү одоо жишээ нь жуулчны бааттай зочид буудалтай бол тэр хэсгийн одоо лидийг тэр тийшээ явах хүмүүсийн одоо лидийг цуглуулахын тулд иймэрхүү контент оруулж болно гэсэн үг. Тэгэхээр тэгхийн бол одоо нөгөө хотоос гарч байгаа хүмүүс дотоодын аялал жуулчлал гэх юм бол одоо дотоодын аялал жуулчлал дээр хүмүүс аялал төлөвлөлтөө маршрутаа эхлээд тань тий. Тэгэхээр би маршрутаа төлөвлөж явахад л таны оруулсан контент танаа газар танаа пэйж дээр байж ивэл
энэ маршрутаар явъя. Энд яг ийм бааз байдгийн байна. Ийм зочид буудал байдгийн байна. Ерөөсөө ийшээ очие гэсэн. Тиймэрхүү сэтэл өгөх зорилгоор ерөөсөө иймэрхүү контент бүтээх нь бас илүү хэрэгтэй гэсэн. За дээрэс нь бас энэ хөвсгөл дээрээ заавал одоо идэх ёстой солиотой 15 авал тий. Заавал одоо нөгөө юм баригдахгүйгээр та иймэрхүү контентуудыг бас хийж болно. За тэгээд дээрэс нь нөгөө хүмүүс аялал жуулчлалын салбарт нөгөө зураг гэдэг ойлголт бол маш чухал тий. Тэгэхээр зочид буудлын өрөөндөө байж болно. Тэгээ эсвэл зочид буудлын гой байршуул терrazууд байж болно. Гой тийм зураг гардаг байршлуудаа ингээд ингэсэн байдлаар ингээд иймэрхүү юм хийж болно. За магадгүй бүр дэлхийн хэмжээний одоо зочдыг хүлээж авъя гэх юм бол Улаанбаатарт байхад хамгийн гоё там найт ч тийм иймэрхүү байдлаар нэг иймэрхүү хэрэглэгчтэй мэдээлэл өгөөд яг тухайн хүмүүс сонирхож болох контентийг хийх нь одоо илүү үр дүнтэй гэсэн. За тэгэхээр яг энэ дээр бас нэг жишээ өгдөг Marriott гэдэг зочид буудлын сүлжээ дэлхийд нэлээд алдартай. Тэгэхээр Marriott бол нөгөө дэлхийд өөрөө нэлээд бас жишг болдог. Яг контент маркетингийнхаа хувьд жишг болдог. Тэднийхээс янз бүрийн сэтгүүлүүд санд болгодог. Энэ жуулч ирж байгаа хүмүүс нөгөө гайдууд нөгөө гарын авлага маягийн бас нөгөө сэтгүүлүүд байдаг тийм. Улаанбаатар гэдэг одоо тийм Улаанбаатар гайд гэж сэтгүүл өмнө нь гарч ирсэн баг. Тэрнтэй адилхан Marriott бас ийм сэтгүүлүүд татаж авах материалууд ингэж байнга сайтн дээрээ тавьж идэг, сошиал дээрээ тавьж идэг. Хүмүүс тэрийг ингээд татаж аваад яг тухайн хот руу, тухайн чиглэл рүү аялах гэж байгаа хүмүүс тэр мэдээлэл нэлийн үн цэнтэй учраас тэр танилцуулга тэр сэтгүүлийг татаж авахын тулд заавал нөгөө мэдээлэл үлдээн тийм мэдээлэл үлдээгээд мэйл хаягаа үлдээдэг, нэрээ үлдээдэг, утсаа үлдээдэг. Тийм учраас тэр ингээд лид болоод одоо сонирх танаа бүтээн зочид буудал буух магадaltaй хүмүүсийн листийг ингээд үүсгэх зорилгоор иймэрхүү контентуудыг бас бүтээдэг гэсэн. Тэгэхээр та яг бизнесээ бодож байгаа бас иймэрхүү байдлаар өөрийнхөө контентийг арай шинжилгээр зөвхөн одоо өрөөнийхөө зургийг тавих биш, илүү гоёмсог хүмүүст хэрэгтэй зөвлөгөө гэдэг утгаар нь бас контентоо бэлдэж байгаа гэсэн санаа юм байна. За тэгээд хамгийн гол нь тэн дээр нөгөө контентоо бэлдэхдээ нөгөө биднэрт сошиал дээр ганц дутагддаг юм бас монголчууд call to action гэдэг ойлголтыг бас таарахын үеийн санагдсан. Яагаад нөгөө гэж гэхээр ихэнх одоо гадны сурчлагаа промошн компанид ажлуудыг харахаар нөгөө заавал нөгөө юм дараад нь үйлдэл нь тодорхой байдаг. Зүгээр нэг зураг оруулаад орхих биш, үйлдэл нь тодорхой тий сайт руу хөтлөх юм уу? Эсвэл юм татаж авах юм уу? Эсвэл энэ талаар илүү их бэлэнгүү судлах юм уу? Шууд букинг хийх юм уу гэх мэтчлэн тухайн одоо зураг контент оруулахдаа давхар энэ call to action гэдэг зүйлийг энэ газар дах хуудас руу хөтлөх юм уу, вебсайт руу хөтлөх юм гэдэг юм заавал нь зурган дээр юм уу, постн дээр эсвэл нөгөө юу гэдэг штэ Facebook-ын мэдээллүүдийг оруулаад илүү дэлгэрэнгүй гişээ дарж үзнэ үү гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар та нөгөө дараагийн үйлдэлүүдийг заавал ингэж хэрэглэгчтэй ойлгомжтой хөтлөх байдлаар постууд оруулах их зүгээр гэсэн санаа. Тэгээд дийлэнхтэй ер нь бол нөгөө интернетээр судалгаа хийдэг үзэхээр үнэгүй гэдэг зүйл маш их байдаг. Үнэгүй гэдэг товчон дээр маш их дарж үздэг тийм. Тэгэхээр яг энэ үнэгүй гэдэг зүйл нөгөө цаанаа нөгөө үнэгүй гэдэг юм чи хүмүүс нөгөө үнгийн өмнө дуртай учраас тэр нөгөө үйлдэл хийхдээ өрхөнд ордог гэсэн санаа юм байна. Тэгэхээр та контент бэлтгэхдээ бас нөгөө зэрэгцээ тухайн бүтээгдэхүүнээ бэлдэж явах явцдаа компанид ажилтнаар хамт ингэж бас үнэгүй гэдэг зүйлийг ашиглаж байна. Жишээ нь одоо зочид буудлын одоо спа үнэгүй ч гэдэг юм те. Тэгээд дараа л оронгоо хин зочид спа үнэгүй болчих юм байна. Ороод үзэнгүүд зөвхөн одоо энэ багцыг авсан хүмүүс, энэ өрөөнд орсон хүмүүс гэдэг ч юм уу те. Энэ хүмүүс л одоо энэ үнэгүй одоо үнэгүй энэ хэсгийг ашиглах нэ. Эсвэл одоо караоке ч юм уу эсвэл өөр ямар үйлчлэг байдгийг зарим нэг үйлчлэг нь үнэгүй те тэмүүд ороод үзэнгүүд хүмүүс ингээд юу гэдэг ч юм уу. Иймэрхүү байдлаар нэг юм залжаа гарч гэх юм уу хүмүүсийн лидийг бас болох боломжтой. Тэгэхээр энэ дээр бас танайхаа өөртөө нэг бүтээгдэхүүн анханасаа төлөвлөхдөө яаж хүмүүсийг татах вэ гэдэг дээр нөгөө трафик вебсайтын хандлтыг л өсгөж байгаа юм чинь бас иймэрхүү байдлаар харахтан хийж болно. За тэгээ вебсайтаа яг яагаад ингээд татах гэдэг нэг вебсайт маань өөрөө нөгөө хайлтын систем дээр бид нэр дээгүүр байршихад мэдээж энэ сошиал медиагийн
орж байгаа хэсэг бол маш чухал нөлөөтэй. Сошиал медиа хуудасаар дамжаад танаа сайт руу юм уу тэр аяатлын линк рүү орж байгаа хүмүүсийн даралт хандлт бол маш чухал нөлөөтэй. Хэр их хүн давж орно сонирхон тэдний чинь нөгөө хайлтан дээрээ дээгүүр байранд орох магадлал нь бол өснө л гэсэн үг юм. За тэгээд ер нь сошиал медиа хуудасаар ихэнхдээ бол бид нар бол нөгөө пэйж руугаа орж байгаа бол постоо бэлдээл оруулдаг баг. Зарим компаниуд бас энэ бизнес цэг facebook.com гэдэг бүр тусдаа энэ одоо сүүлд 2020 онд бүр шинжлэгдээд гоё болчихсон байгаа. Яг энэ бизнес цэг facebook.com руу ороод бас үзээрэй. Яг энэ дээр байгаа яг энэ байдлаар контент хөтлөхтэй энэ дээр постнж хийж идэг, инбокс ингээ харагдж идэг бүх нөгөө датанууд яг танаа хуудас чинь нөгөө хэр их амжилттай явж ийн амжилтгүй явж ийн хүмүүсийн нөгөө реакшнууд ямар байна, engagement өндөр байна уу, бага байна уу гэдэг зүйлийг нэлээд дэлгэрэнгүй харуулж өгдөг учраас business.facebook.com-оор ороод нэг контент оруулаад төлөвлөд явах юм бол бас илүү үр дүнтэй байж болно. Дээрээс нь бид нар нөгөө Instagram, Facebook хоёр чинь нэг компани шүү дээ. Facebook, Instagram хоёулынгийн хөтөлбөрөөр бас даваа талтай. Заавал нөгөө Facebook-д тусдан пост оруулаад дараа нь дахиад Instagram руу ороод тусдан пост оруулна гэдэг ойлголт байхгүй. Хоёулынгийн зэрэг хөтлөх боломжтой байдаг. За тэгээд мэдээж нөгөө монголчуудын хувьд бол Азтай бол монголчууд нөгөө Facebook хэрэглээгээр юм бол тэргүүлж байгаа. Энэ хамгийн одоо хүн амын баг талаас илүү өмнө бол магадгүй Facebook хэрэглэж байгаа гэсэн тооцоонууд нэлээд гарч байгаа. Тэгэхээр яг ямар зорилттой хүмүүст сурчлагаараа хүрэх вэ гэдэг үүднээс та анчинээс нэг сурчлагаараа хүртэл энэ бизнес дээр энэ аккаунт дээр бас хөтлөөд харж болно. Тэгээд сурчлага явуулахдаа бид нар ихэвчлэн boost post хийдэг. Тэгээд boost post-оор бити сурчлага явуулнаар аль болох энэ айц гэдэг хэсгээр нь сурчлага явуулвал илүү үр дүнтэй байдаг. Яг ямар хүмүүс гэдгээс хамж байгаа тоочны явуулж болдог. Яг Монгол байгаа, эсвэл яг тэр дүүрэгт байгаа, эсвэл яг тэр нутагт байгаа гэдэг яг тоочны явуулах боломжтой газар зүүн байршлын хувьд танаа зочид бод аль хэсэгт байна гэдгээс хамаарат тухайн бүс нутагтаа хүртэл одоо сурчлагаа явуулна гэсэн зорилготой. Илүү оновчтой байдлаар мөнгөө чимнэх зорилготой нэг юм деталь бас мэдээллүүдийг оруулж сурчлагаа явуулаад илүү үр дүнтэй байдаг. За тэгээд сурчлагаан дээр бас нэг pixel гэдэг ойлголт байгаа. Ер нь энэ бол нөгөө ремаркетинг хийх дахин одоо сурчлагаа явуулахдаа энэ pixel гэдгийг ашиглаж явуулах зүгээр. Жишээ нь бид нэр Facebook-өө ингээд ухаан явж байхад нэг сайт руу ороод үсрээд орчдөг тийм нэг юм сонирхоод нэг сайт руу орчлаа гэхлээр тухайн сайтын мэдээлэл нь Facebook-ээс гараад одоо тэг өөр юм өгчээтэл ингээл тухайн сайтын сурчлагаа нь тань ингээд дагаа яваад байдаг. Facebook руу ороод нэг чат руу оронгууд нөгөө нэг чатн дээр нөгөө нэг таны орж исэн вебсайтны нөгөө сурчлагаа ингээд дагаал яваад байдаг. Тэгэхээр энэ маань өөрөө пикселээр холбож өгдөг. Нэгсэндээ таны яг ландинг пэйж рүү ч юм уу вебсайт руу орсон хүмүүсийн датаг пикселийн Facebook пикселийн тусламжтайгаар тэр датаг бий болгох чинь гэсэн. За эргээд тэр нөгөө танаа сайт руу нэг удаа ороод үзсэн чинь дахиж надад тэр бүтээгдэхүүний худалдан авах магадлал өндөртэй өмнө гэж ойлгоо штэ. Тэгэхээр пиксел маань яг ажиллаад энэ датын одоо сайт руу орсон хүмүүс зориулсан сурчлага дараагийн сурчлагыг санал болгодог. Манай өөрөө төдөө болж хямдарлаа тий. Манай баазын тэр үйлчлэгээ төдөө болж хямдарлаа ч гэдэг юм уу. Дараагийн хүмүүс нэр энэ чинь нэг юм зүйлтэй байсан. За дахиад тэр бүтээгдэхүүн худалдан авах магадлалыг өсгөнө л гэсэн үг. Тэгэхээр илүү нөгөө бид нэр илүү оновчтой байх юм энийг бас ашиглаж болно. За тэгээд ер нь Facebook дээр бол энэ манайхан бол бас зарим компаниуд бол нэлээд амжилттай хөтлөж байгаа гэж хардаг. Зарим тохиолдолд бид нар нөгөө Instagram дээр яаж хөтлөх вэ? Instagram хуудсыг ер нь яаж хөтлөх зүгээр юм блэ? Юм болоо гэсэн ойлголтод бас хүмүүс сонирхолтой байж магадгүй үгнээс би зарим нэг мэдээллүүдийг хийж авсан. За тэгэхээр Instagram бол өөрөө Facebook-ийг бодвол илүү нөгөө зураг, видео, стори гэсэн тиймэрхүү юм аяг төртөө дээрээс нь залуучууд гэсэн ягаад ч юм залуу хэм маяг гэдэг зүйл бас орж ирж идэг. Дээрээс нь Instagram-ыг ингээд бодоод үзэхээр ер нь Instagram-ийн постуудыг та ингээд үздэг бол
ер нь аж аргалтай зүйлс их олон байдаг. Ер нь happy, аж аргалтай, мөчтэй, ер нь гоё сайхан зүйл их олон байдаг. Facebook-ийг бодвол Facebook-ийг ухаан явж хатунд янз янзын мэдээлэл хар PR те янз янзын зүйл байдаг бол Instagram арай тийм эерэг гэх юм уу. Тэгэхээр тэр талаараач ер нь бол яг аж үйлчлийн бизнест бол их тохиромжтой заавал байх ёстой эртлэх ёстой пэйжтэй сууг юм шиг надад санагддаг. Тэгэхээр та бүхэн яг үнэхээр зарим хүмүүс нь бол аль хэдийн Instagram хуудасаа нээчихсэн бизнестэй ашиглаж байгаа. Эргэлж амжаагүй бол ер нь одоо та ирээдүйд төлөвлөжлөө бол яг энэ хуудас руу орох. Энэ дээр одоо бас өөрсдийнхээ мэдээллүүдийг оруулах энэ хуудас дээр энэ суугаар бид нэр илүү хүмүүс татах гэдэг юмыг бас давхар бодож яахгүй болохгүй. За ер нь бол маш олон Instagram нөгөө зочид буудлууд байгаа. Яг амжилттай хөтэлдэг. Тэднээс мэдээж та жишээ авч болно, санаа авч болно. Тэгэхээр би бол яг анхлан одоо юу дөнгөж эхэлж байгаа Instagram хуудсан дээр нэг амжилттай байших гэж байгаа гэдэг утгаар нь ер нь 8 зөвлөмж бэлдсэн байгаа. Тэгэхээр яг энэ 8-ыг бол та бодож байгаад хэрэгжүүлчих юм бол Instagram дээр бас амжилттай явах магадлалтай гэсэн. Хамгийн түрүүнд бол мэдээж аккаунтаа нэгтээ бид нар зүгээр хувийн аккаунт дээр ч юм уу персонал аккаунт байж болохгүй. Яг бизнес аккаунт байх хэрэгтэй. Энэ хоёр бол тусдаа хоёр өөр ойлголт байдаг. Хувийн аккаунт бол нэг янз бүрийн бусад боломжууд нь хаалттай тий сурталчилгаа явуулах ч гэдэг юм. Бизнес аккаунт бол мэдээж янз бүрийн сурталчилгаа даваад илүү нөгөө боломжууд нь өндөр байдаг. Яг бизнес төрөөс нэг утгаараа. Тэгээ хамгийн түрүүнд Instagram ус нэг гэж байгаа. Нэгдүгээр бизнес аккаунт нэг хэрэгтэй байх нь. Хоёр мэдээж нөгөө бид нар яг энэ нөлөөллийн маркетинг гэдэг зүйл сүүлийн жилүүдэд маш ихээр яригдж байгаа. Өмнөх бас багш нар ч гэсэн илтгэлүүд дээр бас ярьсан байх. Ер нь нөгөө бид нар тухайн нэг олон дагагчтай тий олон одоо хүний одоо инфлюенсер олон нөлөөлж чадах тийм одоо сошиал одуудыг бас ашиглаж болно бизнестэй. Зочид буудалтай өрдөх ч юм уу тий зураг авалт хийдэг ч юм уу эсвэл одоо ямар байдлаар тэр хүмүүсийг ашиглаж болохоор ялангуяа тэр хүмүүсээ сонгохдоо яг ямар одыг сонгох вэ гэдэг нь бас нэлээд харах хэрэгтэй тий. Яг ямар насныхын тэр хүнийг дагдгийг тэр хүн өөрөө инфлюенсер нь өөрөө ямар контент үйлдвэрлэдэг вэ? Тэгвэл яг тэр контент үйлдвэрлэдэг тэр контентын төрөл нь манай яг бизнес ажилчлалын салбартаа тохирох юм уу гэдэг ч юм уу тий. Яг тийм тохирох салбарынхаа хүнийг олоод тэр нөлөөллийн маркетинг хийх нь бас илүү үр дүнтэй гэсэн үг. Тэгэхгүй хамаагүй хүн олоод чирээд их юм бол одоо танаа бүтээгдэхүүн худалдан авах магадлал багтаа хүмүүсийг цуглуулчихсан тий 20-30 мянган дагагчтай хүн байж болно. Гэтэл яг тэр дунд нь танаа бүтээгдэхүүнийг сонирхдаг тий дагагчдар нь тийм сонирхох хүмүүс биш бол амжилтгүй болно гэсэн үг. Тэгэхээр яг ямар хүн сонгох вэ гэдгээ бас нэлээд тоочны бас бодох хэрэгтэй болно. За тэгээд Instagram дээр бас нэг юм Instagram-able гэдэг нэг юм ойлголт байдаг. Энэ бол шинэ ойлголт. Яаж гэвэл Instagram бол ерөөсөө тэр чигээр нөгөө зургийн ертөнц гэж та ойлгож болно. Тэгэхээр зургийн ертөнцийн та өөрийнхөө жуулчны баазад аль эсвэл одоо ресторан байж болно, тэ гоё ресторанда байж болно, нэг буцаж буудлын өрөөнүүдийг байж болно. Тийм нэг тийм зураг дарах орчин бүрдүүлнэ гэсэн үг юм байна. Гоё нөгөө вьютэй, гоё харагдцтай. Яг энэ өнцгөөс ингэж зураг дарах юм бол үнэхээр гоё харагддаг гэсэн. Тийм одоо орчныг Instagram-д бий болгоно гэсэн үг юм байна. Ингэж чадах юм бол бас нөгөө сурталчилгаа явуулах хэрэгтэй дээрс нөгөө ирж байгаа хүмүүстэй ч гэсэн яг мэдээд заагаад өгчих юм бол эндээс аюу гоё зураг дардаг. Хамгийн гол нөгөө аялал жуулчлалын салбар чинь гоё зураг үлдээх те стори үлдээх гэдэг зүйл гоё тийм вив харагдцыг үлдээх уцандаа буулгаж авах гэдэг бол үнэтэй чухал. Тэгэхээр тийм орчныг та өөрөө анханасаа ирж байгаа хүмүүстэй бүрдүүлж өгнө гэсэн үг. Тэгэхээр энэ талаар бас нэг жишээ болгоо би дараагийн слайд дээр зурагдлсан байгаа бас үзүүлж болно. За тэгээд ер нь Instagram хуудасаа яг яаж хөтлөх вэ гэдэг юм зүйлийг мэдэхгүй бол бусдаасаа ер нь суралцуулах зүгээр. Ямар постууд оруулах зүгээр. Яг Facebook шиг зурнууд бол нөгөө сурталчилгааны маягийн зурнуудыг оруулах юм бол нэлээд бас амжилтгүй байх магадлалтай. Яг Marriott ч юм уу өөр бусад дэлхийн алдартай
Instagram дээр хуудас амжилттай хөтлөж байгаа компаниудыг хараад үзээд тэднээс бас жишээ авч болно. Аль болох текст ч юм уу нэг тийм сурчлагын нэг таад материал дээр үеийн мэдээллүүдийг тавиад та Instagram дээр тийм мэдээлэл тавих юм бол ер нь амжилт авах магадлал бага. Тэгэхээр ямар контент авах вэ гэдэг дээр бас нэлээд ямар зураг тавих вэ гэдгээр бас нэлээд чухал. За тэгээд энэ дээр нэг хаштаг гэсэн ойлголт. Instagram бол шууд нөгөө call to action хийхээсээ илүү нөгөө хаштаг гэдэг ойлголт нь илүү үндсэнтэй байдаг. Илүү хаштагаараа та олон хүний хандлт авах. Instagram дээр олон хүний хандлт авах магадлал өсдөг гэсэн. Тэгэхээр хаштагаараа нэлээд олон мэдээлэлүүд оруулахаас гадна анхнаас нөгөө профайл үүсгдэг бид нар тийм сайт тийм хүн ийм үйлчлэгээ гэдэг нөгөө аккаунтаа нээж явах үед нэг мэдээлэлүүд оруулж шүү дээ. Тэрийг л ойлгомжтой зэгцтэй мэдээлэл өгөөд яг тэр профайл дээр iHeart-ийн тэр пэйж рүү хөтлөх юм уу? Эсвэл вебсайт руу хөтлөх юм уу? Эсвэл тэр нөгөө Airbnb руу хөтлөх юм уу гэдэг юм аа. Ямар платформод хөтлөх юм гэдэг юм аа. Тодорхой тавьчих гэсэн үг. Тэгэл ерөнхийдөө хүмүүс нөгөө таны брэнд чинь одоо тэр Instagram дээр awareness үүсгэх хүмүүсийг хандаад эхлэх юм бол хүмүүс information руу ороод танаа одоо үндсэн яг сайт руу өсөж орно гэсэн юм байна. За тэгээд дараагийн нэг хэсэг бол нөгөө яг хэдэн удаа пост бэлтэх вэ? Хэр их татамжтай байх вэ гэдэг зүйл байна. Тэгээд 7 хоногт бол ер нь 2 пост оруулах их зүгээрээ гэсэн санаас тийм судалгаагаар бол 2 пост байвал зүгээр санал ирдэг. Бид нар бол яг өдөр болгон зарим нь бол өдөр болгон яг Facebook дээр пост оруулдаг газрууд байдаг. Гэтэл зарим газрууд бол Facebook дээр өдөр болгон пост оруулаад байж чаддгүй газрууд байдаг. Зочид буудлууд бас зөндөө байгаа. Тэгэхээр энэ дээр нөгөө тусгаалan яг нөгөө контент төлөвлөлөхдөө одоо календарчсан төлөвлөгөө гаргаж зүгээр гэдэг улирлаар нь ч юм уу сараар нь ч юм уу бид нар social media календар гэж яг тийм ойлголт байгаа. Бас интернетээс хаагаад үзвэл та яг ийм цагт ийм постыг оруулна гэдэг хамгийн гол нь зөв цагт оруулах нь чухал. За яг одоо ковидын үед бол оройн цагаар одоо бас зарим нэг контент оруулахад асуудал болсон. Тэгэхээр нөгөө орой 6-аас ч юм уу 7-оос ч нөгөө Facebook-ийн, Instagram-ийн хандлтууд өндөр байх. Тэр оргил цагаар нь та өөрөө яг тэр цагт нь л пост оруулсан л үр дүнтэй гэсэн. Тэгэхээр янз янзын нөгөө оргил цагаа бас бид нар гарчиж бас Facebook дээр ч тэр Instagram дээр ч тэр нөгөө лайк дарсан, фоллоу хийж байгаа хүмүүсийн нөгөө мэдээлэлүүд гарч ирдэг тийм. Нийт эрэгтэйчүүд дүү эзэлж байна, эмэгтэйчүүд дүү эзэлж байна. Нийт одоо Facebook манай лайк дарсан хүмүүсийн цагаан шиг юм бол тэдэн цагт илүү их интернет руу ордог тийм Facebook руу ордсон байна гэдэг нөгөө мэдээллийг датаг ингээд харуулж идэг учраас тэр цагаа өөрөө харж байгаа тэр цагт нь яг постууд оруулах нь бас их чухал байна. За тэгээ хамгийн сүүлд нь ер нь story гэдэг зүйл Instagram дээр бас илүү хүчтэй явна. Ямар story хийх вэ гэдгээ бас нэлээд бас сайн төлөвлөнө. Story-н дээр бол одоо жинхэнэ яг юу хөтлөхтэй одоо зочид бодлого өрөөнд яг худалдаа авах уу одоо юмнуудаа хийж болно. Худалдаа авах санал болгох урамшуулч гэх юм уу. Тиймэрхүү story-уудыг бонд нь авчуулаад маркетингд бас ашиглах боломжтой юм. За тэгээд ер нь зөвхөн хэлсэндээ энэ нэг орчин Instagram Able гэдэг нэг юм зүйл байгаа. Тэр нэг зураг авах орчин гэсэн үг юм. Тэгэхээр зочид буудлын байна уу? Эсвэл жуулчны бааз байна уу? Яг тухайн орон нутагт байгаа жуулчны баазын хувьд бол яг хүмүүс тийш очиж зураг авахгүй болдог. За жишээ нь санаж байгаа өмнөх жил дээрээс ярьсан баг нэг уу булан гэдэг. Яг уу булангийн яг тэр цэг дээрээс л нөгөө зураг авах юм бол гоё харагдана. Бусад газраас нь авах сонирн байдаг шүү дээ. Яг тэрнтэй адилхан та яг танаа баазын эргэн тойронд яг үнэхээр гоё бифтэй тий харагдацтай. Тэгээ дээрээс нь яг ямар үед нь харж арахад юм уу, андахад юм уу, эсвэл өдрийн алдад юм уу, яг ямар үед гоё зураг даддаг юм байна гэдэг. Та өөрөө бас мэдгүй бол ингээд эргэлхийлээ тайж яваад иж болно. Тэгэл яг энэ чулуу яг тэнтэй адилхан харагдаж байна гэдэг ч юм уу. Тиймэрхүү байдлаа нөгөө өөрөө эргэлхийлээд
баазхан эргэн тойронд байж болно. Аль эсвэл нэг зочид буудлын өрөөнүүд дээр энэ одоо нэг том интерьерийн өөрчлөлт хийхгүйгээр чамин одоо нэг тийм зураг авалтах хийчгээ тийм vivid орчин одоо цэгүүдийг бүтээгээрэй гэсэн санаа юм байна. За тэгээ мэдээж нөгөө бид нар баярын өдрүүдэд бол янз янзын булангууд ажилладаг. Зочид буудлын нэг юм шинэ жил болохоор гацуур мацуур тавиал те. Тэгээ зураг авах тийм орчин бүрдүүлчихсэн өвгийн өгөн одоо хиймэл ширж болно те. Засаг өгөн ингэ тавьчихсан байж байгаа. Энэ маань өөрөө бас нэг тийм тусгаалan зориулаад ингэ бэлтгэсэн зураг авах тэр хүмүүсийн нөгөө жуулчдын одоо сонирхож зураг авах болдог тэр цэг гэсэн үг. Тэр энэ ийм зүйлийг зөвхөн баярын өдрүүдэд биш ерөөсөө байнга ерөөсөө ийм зураг авах болох гоё орчин бүрдүүлсэн эсрүүдийг зочид буудал болон баазтай шингээж өгөөрэй гэсэн санаа юм байна. Тэгээд зураг авалтаа бид нар бол мэдээж ихэнх нь зураг авалтаа нөгөө юу яадаг? Хоосон өрөөнүүд авдаг тийм. Хоосон өрөө янз бүрийн баазхан гаднах зураг мөр ингээ байшин том зургийг авчдаг. Аль болох нөгөө зураг авалтан дээр мэрэгжлийн одоо бас хүмүүсийг ажилуулаад хийх зүгээр. Үгүй маа гэж яаж нэг мэдрэмжтэй ажиллах зүгээр гэж би бас зөвлөн. Яагаад гэвэл Instagram дээр ер нь бол зургийн мэдрэмжтэй, зургийн одоо гоё зургууд л одоо бондон авах магадaltaй, тэ зүрх авах магадaltaй. Тийм учраас нөгөө зүгээр нэг хос өөрөө биш, яг тийм хүмүүстэй орчин бүрдүүлчихсэнтэй, wine mind тавьчихсан яг л нэг тийм гоё орчин бүрдүүлсэн зургуудыг бас авахыг эргэлхийлэх зүгээр гэсэн санаа юм байна. За тэгээд ер нь контентоо бид нар яаж бэлддэг вэ гэдэг энэ манайхан бол бэлтжил байгаа. Яг энэ дээр сошиал медиа хариуцсан хүмүүс ч гэсэн байгаа. Ихэвчлэн бол нөгөө мэрэгжлийн Photoshop ч юм уу, Adobe Illustrator, Corel дээр бол бид нар нөгөө мэрэгжлийн үнээр нь бэлдүүлдэг хүмүүс бас байгаа. Гэтэл бас заримдаа бид Canva ч юм уу тийм нөгөө нэг сошиал нэг Canva дээр нэг зураг мөрөг бэлдээдэг шүү дээ. Тиймэрхүүгээр бэлтгэж байгаа. Сүүлийн үед нөгөө PowerPoint дээр бас би бэлдүүлж өгөөр гэж санал болгоно. Ягаад гэвэл болгон мэддэг програм дээрээс нь зураг оруулах, текст дайрчуулах нь бүгдээрээ ойлгомжтой. Өсгийн фонтууд дээр чөлөөтэй ажиллаж болно. Яг л мэрэгжлийн одоо зураг засах Gmail PowerPoint бас их боломжууд бас байдаг. PowerPoint дээр бүр видео шторк хүртэл бэлдэж болдог. Тэр энийг бас судлаад үзээ. PowerPoint дээр нэлээд бас гоё контент бэлтгэж байгаа бол заавал бид нар мэрэгжлийн хүн хайгаал Photoshop дээр юм хийдэг хүн байна уу? Adobe Illustrator дээр, Corel дээр ажилладаг хүн байна уу? Дизайнер байна уу гэж хахасаа илүү өөрсдөндөө байгаа боломжоо бас ашиглаад энгийн байдлаар бас өнөөдөр бэлдэх боломжтой байгаа шүү гэж бас бичгийн зөвлөгөө өгье. За тэгээд хамгийн чухал зүйл бол бид нар яг энэ янз бүрийн social media agency-нууд одоо сүүлийн үед юу анзаарч байна гэхээр янз бүрийн байдлаар бид нар нөгөө зурчлагаа хийдэг боловч энэ реферал гэдэг ойлголт бол сүүлийн үед бол нэлээд өндөр болчихсон байгаа. Тэгэхээр бид нар нөгөө сошиал медиагаа сайн хийх мэдээж анхаарах нь чухал те вебсайтаа хүмүүсийн лидийг цуглуулах нь мэдээж маш их чухал гэсэн хэдий ч бид нар реферал гэдэг ойлголтыг ерөөсөө мартаж болохгүй. Airbnb тэгээ янз янзын том платформуд угаасаа нөгөө ревю гэдэг ойлголт байдаг. Та өөрөө Facebook дээрээ ч ревю хийж авах те. Та ингээд айгуугаа ингээд нэгэнт одоо үйлчлүүлээд гоё гарах гэж байгаа хүмүүстэй та ингээд манай буудал ирээд яасан чи манай Facebook-ийг ревю хийгээрэй ч гэх юм те. Тиймэрхүү хандлага болгох бас зүгээр. Тэгэхээр нэг ревю гэдэг ойлголт өөрөө цаана юу байна гэх юм реферал гэдэг зүйл аялал жуулчлалын салбар бол нэг удаа манай одоо бааз дээр ч юм уу танаа зочид буудалд ирээд тэр гайхалтай мэдрэмж авчихсан бол өөр хин нэгэн заавал санал болгоно л гэсэн үг юм. Тэгэхээр аль болох нэг сошиал медиад анхаарахтай вебсайт маркетингд анхаарах нь чухал боловч танд одоо танаа зочид буудал дээр ирж байгаа хүнийг бүр сэтгэл хангалуун болгоод гайхалтай үйлчлэг үзүүлээ те тэр хүнийг вау болгоод гаргах нь бол энэ зочид буудлын бизнес хамгийн чухал бизнесийн ашиг авчирдаг чухал ойлголт байгаа шүү. Тийм учраас манайхан яг ийм аж аргалтай сайхан тийм нөгөө хүмүүст гэрэл гэрээ бэлгэлдэг те яг амралт тав дахь үүдэг гоё салбарт ажиллаж байгаа хүмүүс тэгэхээр энийг бол манайхан нэлээд сайн анхаарч ажиллаж байгаа гэдэгт итгэлтэй байна. За тэгээд энэ түрээд ерөнхийдөө мэдээллүүдээ өнөөдөртөө одоо яг бизнес дээр бид нэр сошиал медиа дээр анхаарах нь
чухал зүйлсийн талаар мэдээлэл өгöd энэ хэсгийг өндөрлөе. Сайн хүлээж аваа. За тэгээд хэдүүлээ одоо энэ асуулт хариулт гэдэг зүйл дээр төвлөрье. Одоо бид нарт цаг 45 минут болсон байна. Тэгэхээр энэ дээр хэдүүлээ нэг асуулт хариулт байвал бас хүмүүсээс асуулт хариулт авъя гэж бодож байна. За тэгээ энэ чинь нэг комментээр 2 асуулт орж ирсэн байна. За тэгээд үзэж байгаа хүмүүс маань байвал бас комментээр шууд асуултаа асуугаад явах боломжтой байгаа. За хамгийн ихний комментиг энэ чи харуулъя. Орой минь ковидын үед зочид буудал амралтын газруудын үйл ажиллагаа нээгдээгүй байгаа үед сошиал маркетинга яаж явуулбал зүгээр болоо? Энэ үед зочдтой аюулгүй мэдрэмж төрүүлэх контент илүү үр дүнтэй болов уу гэсэн нэг коммент орж ирсэн байна. Зөв. За тэгээд ер нь бол сайн аюулгүй нөгөө гэдэг мэдрэмжээ төрүүлсэн контент гэвэл бас зүгээр. Дээрээс нь тэр бол мэдээж байнга явж явах хэрэгтэй контент баг. Дээрээс нь одоо энэ зочид буудлын салбар, ер нь аюул жуулчлалын салбар ковидын дараа бол нэлээд бас бөөм их байх гэж би харж байгаа. Тэ нэг нэлээд тесрэлт хийх баг. Хүмүүс нөгөө цангацсан гэдэг шиг те яг ингээл гоё зугаалын аяллаа өдөөгарэ гэдэг шиг. Тэгэхээр яг тэрэнд нь зориулаад та урьдчилаад контентоо бэлтжиж болно. Жишээ нь жуулчны баазуул те эрэх зун та хаашаа аялах гэж байгаа вэ? За баруун зүг рүү хүсгэлийн гоё ийм маршрут байна те. Энд очиод ийм гоё газар үзээд энэ дээр одоо гоё зураг мага ийм зураг авахгүйх ийм гоё газар байна ч гэдэг юм те. Тийм гоё нөгөө хүмүүсийн төлөвлөгөө рүү хөтлсөн те аялал руу хөтлсөн яг тиймэрхүү контент илүү үзэнтэй байх магадaltaй гэсэн. Одоо хүмүүсээ бүгдээрээ л байгаа юм шүү дээ те. Ирэх хавар те ирэх зун та хөрмөө их чинь үү те гоё хөрмөө их ч байгаа бол юун дээр анхаарах хэрэгтэй вэ? Хөрмөө ихтэй ийм зүйл дээр анхаарах хэрэгтэй те санхүүгээ ингэж төлөвлөх хэрэгтэй. Тэнгүүдээ тэн дээр нь танаа нөгөө ресторан зочид буудал нь бас байж ин гэсэн үг шүү дээ те. Давхар мэдээлэл Эмгүү байдлаа хүмүүсийг төлөвлөгөө хөтлсөн тийм хүмүүс контентууд байвал бас илүү үнцэнтэй байхаа л гэж байна. За энэ дараагийн асуулт байна. Instagram гадаадад айгүй том хувийг эзлээд эхэлсэн. Сүүлд shop хэсэг шин зэс болж орж ирсэн байсан. Хизээ Монголд Instagram одоо зах зээлийн дийлэн хувийг эзэлж Facebook зах зээлээс багцуулж шахагдах бол одоогор бол залуучууд голдуу ашиглаж түүн дээр үндэслэн буст явж байгаа. Энэ тренд хизээ солигдох болоо гэх. Яг ерөнхийдөө нөгөө нэг Facebook одоо Instagramд ингээд дарагдчихвол гэсэн бас хүмүүсийн тийм юу байх шиг байна л да. Энд дээр юу гэж бодож байна? Одоо бол яг бидний харж байгаагаар бол Facebook нь илүү нэг дунд иргэм насныхны хэрэгэлдэг болцсон. Instagram руу илүү залуучууд ороод байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй юу? Энэ тал дээр та юу гэж бодож байна? Instagram бол ер нь банк шинжилэлт хийгээд энэ програм одоо энэ сошиал медиа дээр ер нь банк шинжилтүүд хийгдэл яваад байгаа. За тэгээд ер нь ирээдүйд 5 жилийн дараа 10 жилийн дараа магадгүй Instagram ч байхгүй ч магадгүй тийм. Яг монголчууд хамгийн гол нь ямар сошиал сувг хэрэгжилж байна. Эсвэл одоо яг танаа хэрэглэгчид ямар сайн нөгөө өмнөх дугаарууд дээр нөгөө TikTok гэдээ ярьжсэн шүү дээ. TikTok орж ирж байгаа. Яг монголчууд бол хэдэн хувийг эзэлж ийн мэдэхгүй. Тэгэхээр яг ямар салбарт та ямар хүмүүсийг татахыг хүсэж байна гэдгийг бодож байгаа сошиал сувга бас сайн зөв сонгохгүй болохгүй гэсэн. Жишээ нь одоо хятад бол TikTok бол нэлээд их хэрэгжилж байгаа. Тэгвэл тэрээ та хятадууд зориулж үзүүлэгч байгаа. Зочдыг их авъя гэж байгаа бол одоо магадгүй TikTok дээр заавал байшаад хятад хэл дээр бас контентууд оруулах нь илүү үүрэгтэй. Тэгэхээр нөгөө танаа хэрэглэгч хаана байна та өөрөө л тэнд байршин тэр сувг дээрээ тэр сошиал сувг дээр байх нь зөвсний хэрэг. Харин яг энэ хүний асууж байгаа зүйл бол нөгөө арай Facebook нь хизээ дарагдах юм бэ л гэж шүү дээ. Facebook руу шийдээд Instagram руу хизээ. Тэгэхээр Facebook дээр яг энэ дээр бол би яг хэлж мэдэхгүй. Facebook-ийн зорилго бол арай өөр, Instagram-ийн нөгөө контентууд те арай өөр хэлбэрийн байдаг. Twitter төртлөө өөр, social сувг төртлөө арай өөр хэлбэрийн юмнууд явж байгаа шүү дээ. Тэгэхээр нөгөө хэрвээ энэ хоёр контент ижлэхэн болоод эхлэвэл одоо нөгөө Facebook сувг, Instagram хоёр нөгөө үйлчлэгээнд явуулж байгаа хэлбэр хэв маяг нь ижлэхэн болох юм бол илүү нөгөө
хүмүүс Instagram боох магадaltaй байж магадгүй. Харин одоо тусдаа арай өөр зорилготой байх юм бол тусдаа л ингээ хөгжөөд явах. Тэгээд бас нэг туйлширч болохгүй нэг зүйл байгаа. Тэрний юу гэхээр бид нар Facebook-ийг хөгжүүлэлт хэрэглэгээ гэж хайчих юм бол бас их буруу гэсэн үг. Тэгвэл та өөрөө контент оруулахдаа л промошн хийхдээ л тэр чинь Facebook-ээс ингээд залуучуудыг хэрэглэж байгаа нөгөө бүлэг хүмүүс байгаа шүү дээ 20-30 насных гэдэг. Яг тэрэндээ зориулаад 20-30 насныхандаа зориулаад 20-ийнхаа тэр нөгөө сурталчилгааг явуулж болно гэсэн үг шүү дээ, тийм. Тэгэхээр яг энэ зөв, энэ буруу эсвэл энэ их хүн байгаа учраас энийг хэрэглэхгүйгээр яг нөгөө програмынхаа боломж дээр тулгуурлаа та Facebook дээр промошн амжилттай төлөв. Facebook дээрээ төлөвлөж болно, Instagram дээрээ л төлөвлөж болно гэсэн санаа байна. Аль болох олон суугаар аль болох олон хүнд хүрхэл одоо контентийг хийх нь зөв гэж байна шүү дээ, тийм ээ. За энэ ч дараагийн асуулт орж ирсэн байна. Сошиал медиа дээр өөрийн пэйж вайрал болгох, бага зардлаар олон хамт лайк авах техник аргачлал гэж байдгүй. Байдаг бол хэлж өгөөч гэсэн байна. Сошиал медиа сувгууд дээр нөрөөсөө вайрал болох ганцхан арга нь тэгэл үн цэнтэй контент байгаа ерөөсөө. Яг үнэхээр одоо хүмүүсийг татсан дээр контент л одоо таны одоо бизнес арай бага зардлаар одоо хүмүүсийг татах магадaltaй гэсэн. Тэгэхээр контентэнд бол хамгийн их анхааранда одоо тэр Marriott гэж зочид буудал байдаг шүү дээ. Бид рүү бас хэлсэн баг. Marriott бүр ингээд бүр богино хэмжээний кино хүртэл гаргацсан. Франц өмсөлт тэгэл богино хэмжээний кино гаргацсан. Тэр нь ингээд YouTube-ээр вайрал болгоод явж идэг жишээ нь. Тэгэхээр энэ дээр бол энэ оролцогч энэ үзэж байгаа хүн хэлэхэд бол яг та ямар контент, ямар үн цэнтэй контент бүтээж чадах вэ? Тэр чинь л одоо сайн байх юм бол вайрал болох магадлал өндөр л гэсэн үг. Тэгээд сайн нөгөө энэ зончин бас нөгөө маршрут нэлээд их вайрал болсон шүү дээ, тийм. Өсгөл рүү баруун зүг рүү баялах нэг маршрутууд вайрал болжсэн. Тэгэхээр тэрийг та өөрчлөөд хараад ингээд мэдсэн бол магадгүй пэйж дээрээ шинэ контент, тиймэрхүү контент бэрээд тавьсан бол өнгөрсөн 100 бол вайрал болох боломжтой байсан байна. Яг үүнтэй адилхан дараа жил та бодож байгаа бас тиймэрхүү байдлаар вайрал болох уу гэж төлөвлөж байгаа. Ингээд яг тэгээд вайрал болно гэж найдаал тавьчихдаг бас вайрал болохгүй үед бол зөндөө байна. Тэгэхээр энийг бол одоо сайн контент хүмүүс яг хүсэж байгаа зүйл яг ковидын дараа хүмүүс юу хүсэх бол те энийг үзэл хүмүүс шеэр хийх байх гэсэн тийм контентыг та өөрчлөлт бодоод тавих нь бас вайрал болох магадлал өндөр л гэсэн юм байна. За тэгээд энэ нөгөө нэг за миний зүгээс асууж байгаа асуулт бид нар ингээд одоо зочдлуудтай уулзаад өөрсдийнхөө бүтээгдэхүүлчлэгийг ингээд танилцуулаад явхад ихэнх нөгөө хүмүүс маань дандаа яг нөгөө нэг дунд иргэм насны одоо яг нөгөө нэг техник одоо технологиос жоохон хол тэгээд ойлгохтой удаан хүлээж авахтай удаан бас хүлээж авах сонирхолгүй бас нэг тийм юу байдаг. Одоо тэд нар дээр гэхэд жишээ нь сая одоо та ярьлаа штэ Pixel Ads гэдэг одоо эднэрийг зөвлөх ашиглаа гэд. Энийг хэрвээ ашиглаж чадахгүй одоо яг тэр нөгөө дунд иргэм насны нэг одоо нэг буудлын ажилуулдаг заа нэг миний аав ээж хоёр үеийн насны хүн ч юм уу гэд нэг тийм хоёр хүнд та ингээд нэг пэйж нэг ингээд хөтлөөрөө гэд нэг тийм бахаан зөвлөгөө өгвөл та яг ямар зөвлөгөө өгөх вэ? За тэгээд бид рүүнч бас нөгөө юм тийсэн. Тэгээд манайхан нэг бас нэг техник дээр бас зарим хүмүүс бол тарахын тэгэхээр яг ийм янз бүрийн контент одоо бэлдэж байгаа нөгөө зүйл дээр л би нэг зүйл бас нэг хальтурлаад үлдсэн тий. Техник мэдэхгүй юм чи яах юм бэ гэдэг. Тэрэн дээр би нөгөө Canva биш нөгөө PowerPoint дээр ингээд хөөрхөн бид нар PowerPoint дээр слайд бэлддэг шүү дээ. Чөлөөтэй слайд бэлддэг, темплейт татаж аваад бэлддэг тий. Заавал нөгөө өнгө дизайны өв тийм супер байх шаардлагагүй. PowerPoint дээр ингээд гоё зөвлөгөөнүүд ингээд бичээд тэрээгээ зургаар хадгалаад тэгээд Instagram дээр тавьдаг ч юм уу. Тиймэрхүү нөгөө техникийн хувьд бол тийм зөвлөгөө байгаа. Харин яг нөгөө одоо дизайны хувьд гэх юм уу би бол одоо илүү бизнес амжилттай байлгал гэж бодож байгаа. Чаддаг юмыг чаддаг хүмүүст нь даатах их зүгээрээ гэж зөвлөнө. Яг тэгвэл бид нар өөрсдөө
За social media технологийн мэдлэг их шаардах уу, мэрэгжлийн хүн заавал ажилуулдаг уу, хөлсөөр хийж өгдөг хүн байдаг уу, ямар үн хөлстэй байдаг болоо гэсэн. Тэгээд өөртөө хийж чадахгүй юм. Тэгээд саяны асуулт яг мөн л байна л да. Ерөнхийдөө тийм яг араас нь оруулах. Тийм лээ. Яг өөртөө хийж чадахгүй ингээд цөөн их гэлдэ гуйлайцуулж чадахгүй ингээд жонхоо зуурчснаас яг цөөн гой сэгсэлдэг чаддаг хүнд нь мөнгөний нөгөө сэгсрүүлтэн дээр гэсэн санаа баггүй. Нэгсэндээ сошиал медиа хуудас судалдаг энэ залуучууд зөндөө байгаа. Янз янзын хүмүүс зөндөө байгаа. Агентлагууд байгаа тий. Тэгээ үүний өөд нөгөө янз янз бас нөгөө ямар хэлбэрийн сурчлагаар хугацаанаас хамаараад янз янз байдаг. Хуваараа нөгөө бие чаднууд гэдэг хүмүүс гэдэг шүү дээ. Тэдний шиг нөгөө яг хуваараа нэг залуучууд гоё юм сурчсан. тэрээгээ ингээд бас хөтөлдөг чадвартай залуучууд бас олон болчихсон байгаа. Тэгэхээр энийг бол залуу үедээ бас даатгаад үлдээж болно. Аль сүлгүүрдээ өөртөө сурч болно. Янз янзын сургалтууд бас байгаа тийм пэйжүүд. Энийг Facebook ч юм уу эсвэл энэ Instagram хөтлөхт бол заавал тийм нэг мэрэгжил шаарддаг байхгүй тийм. Заавал ийм мэрэгжилтэй байх хэрэгтэй гэсэн ойлголт байна. Бид нар хэдхэн жилийн өмнө 5-6 жилийн өмнө манай аав ээжийнхэн үеийнхэн бол Facebook хэрэглэдэг л байсан шүү дээ. Гэтэл өнөөдөр ингээл тийм Facebook хараад орой урч ингээд суугаад энэ дээр нэг дарахаар ингээл багсагаар мэдээлэл байгаа. Тэгэхээр энэ нөгөө байнга суралцсан, байнга хөгжих нь нэг бизнестэй авч үлдээл гэж байгаа бол мэдээж байнга суралцж хөгжих юм чухал. Тэгэхээр энэ дээр бол би хамгийн түрүүнд өөрөө сурч болно. Альсвал бүр мэрэгжлийн хүмүүсд даатгаж бас болно. Өөрөө сурч чадахгүй, мэрэгжлийн хүнд даатгаж чадахгүй тийм боломж байхгүй бол таны одоо эргэн тойронд яг тийм техникийн мэдлэгтэй тий яг нэг тийм компьютер дээр ажиллаждаг тийм тиймэрхүү хүүхдүүд бас байгаа шүү дээ. Тэр хүмүүстэй бас нийлээд гар нийлээд бас болно. Тэгээд агентлагууд бол мэдээж сая хэлсэн зүйгөө үний хувьд ч гэсэн янз янз байгаа. Би санаж байгаа бол нэг 400-500 мянга орчим байдаг шиг санаад байна. Нэг пэйж нэг сарын турш ингээд хөтлөөд явхад тий 400-500 дундаж юм нэг тэр хавцаа байгаа байх. Тэгээд ер нь Facebook тэр Instagram дээр ингээд банк програм өөрчлөгдөж байна, банк юм өөрчлөгдөд одоо дараагийн дахиад нэг өөр програм гараад ирнэ, дахиад өөр платформ гараад ирнэ. Тэр үед бэлтгэлтэй байх юм бол банк суралцсан гэдэг нь илүү үр дүнтэй байх гэж би бодож байна. Тэгээ өнөөдөр ч гэсэн яг энэ IT-лаас ингээд гаргаж байгаа энэ зүйл маань бас л хүмүүсийг сэдэлжүүлэх сургах нэг юм процесс. Энийгээ манайхан бас алдахгүй хичээгээд ингээд банк өргөжлүүлэн суралцах байх гэж бас итгэлтэй байна. За тэгээд сайн нөгөө таны хариултыг сонсч байсан чи би нэг саяхан нэг хүний яриа сонсож байгаад нэг сонссон. Одоо үнэхээр нөгөө нэг сурыг гэжээвэл ядаж ингээд нэг YouTube ороод яаж гээд нэг хайгаад үзчих тэмүүлэлтэй бай. Тэхгүй болвол ингээд яаж ч хичээгээд 1000 хүнээс асуугаад сурахгүй гэжээс яг тэр үг санаанд орчлоо. За тэгээд коммент яаж ингэж дэлгэцэндээ харуулдаг юм бэ гинэ. За энэ хажуудалтаа тохиргоонд байдаг шүү. За ерөнхийдөө асуултууд маань юу вэ? За ингээд дуслаа. Хоёулангийн цагчус ерөнхийдөө өндөрлөлт тийшээ хандж байна. За тэгээд би бас нэг сургалтынхаа төгсгөл бас хүмүүс нэг IT-ийн зүгээс бас нэг Facebook-ээр дамжуулаад нэг бидний одоо санал болгоод нэг бүтээгдэхүүн үйлчилгээ байгаа тэрийгэ товчхон танилцуулъя гэж бодлоо. Одоо нөгөө Facebook бол маш их аюутай хандлттай байгаа шүү дээ. Ялангуяа монголчуудын хувьд те. Одоо нэг ийш тийшээ явахар ч юм уу амралтын газар зочд буудал хайхаар бол манайхан болвол Google-с илүү хамгийн түрүүнд баг Facebook-ээр хайлт хийдэг. Тэгэхээр зэрэг хэрвээ та одоо танад буудал одоо амралтын газар Facebook пэйжээ үнэхээр сайн хөтлөж явуулдаг болвол одоо манай Itel компани зүгээс Facebook пэйжээрээ дамжуулаад шууд захиалга одоо хүлээж авах одоо book now гэдэг үйлчилгээг бол Facebook дээр бас танай пэйж дээр холбож өгдөг ийм үйлчилгээ бас байгаа. Тэгэхээр тэрийг бас та хэд маань энэ одоо ийм сул зогсолттой байгаа энэ үеийг ашиглаад бас туршаад үзээрэй. Тэгээд магадгүй одоо ингээд ковид болвол хизээ нэгэн цагт дуусах нь бол тодорхой бид нар насан туршдаа ковидтай амьдрахгүй байх тийм болохоор зэрэг одоо ингээд нэг л өдөр байхгүй болоод хэрэглэгчид ингээд нөгөө нэг яагаад эхлэх үед
одоо нөгөө буцлаад оволцоод эхлэх үед танах бол ингээд бүх зүйлд бэлтгэлтэй байх хэрэгтэй шүү. Тэр бүх зүйл одоо тэр бүх бэлтгэлийг бол хийх хамгийн зөв тохиромжтой үе бол яг одоогийн энэ цаг тахлын төр зохисолтын юм байгаа. Энэ цаг үеийг бас бид нэр зохисолт гэж харахгүйгээр өөрсдөө аль болох зөвөр ашиглаад энэ боломжийг бол бүрэн дүүрээ ашиглацгаая гэж бас хэлье хүмүүстээ. За тэгээд ерөнхийдөө ингээд цаг маань болчлаа. Юугаад сургалтаа дуусгах уу? За тэгээд хүмүүстээ бас яг энэ цаг үед ингээд суралцаад яг дараагийн одоо үе ирэх үед те дараагийн одоо энэ ковид дуусаад одоо сайхан цаг ирэх үед одоо бизнес план зэтгэлээд бид нар илүү амжилттай байх болтугай гэдэг өнөөдрийн лайвыг дуусгая да. За баярлалаа үзэгчдээ. Маргаашийн сургалтыг бас би яач нэг сануулчих. Маргаашийн сургалт маань бас 17 цагаас болно. Тэгээд маргаашийн үед бол яг нөгөө нэг зочд буудал ажилуулдаг Намадо гэдэг одоо сүүлийн үед бас шинээр байгуулагдсан зочд буудлыг маань үүсгэн байгуулагч Батбаяр гэдэг залуу маань оролцсон. Тэгээд маргаашийн сургалтанд бас та бүхэн маань 17 цагаас үзээрэй лайваараа тийм. За баяртай.